ерөөлдөөр нүү. Өнгөрсөн 7 хоног та нар мэдчихэж байшин болж байгаа. Маш ядарсан, шантарсан юм шиг. Өөрийнхөө хэр төвчээгүй, хэр суулд ороо гэдгээ ингэж мэдэрсэн. Өөрийнхөө хэр хүчгүй гэхүү, сэтгэлийн хатгүй гэхүү, тийм дүр төрх, тийм нөхцөл байдлыг мэдэрсэн. Ийм өдөр хоногуд, 7 хоногуд өнгөрслөө. Мэдээж манай чуулганы манай ах дүүнэр, цохол манай ах дүү Гурван Баатар маань өнгөрсөн 7 хоногт Лана Бастер маань маш их ивэл болж өглөө чуулган болон манай гэр бүлд. Нэг тийм үг байдаг шүү дээ, нөгөө хүнд үед тус болсон хүнийг тус болсон хүн мартагддаггүй л үнэ тийм үг байдаг тийм ээ. Миний пастрын томилгоон дээр одгоо ах маань одоо 5 жилийн өмнө шүү дээ тийм ээ. Тэгэж одгоо пастор маань тэгэж хэлжсэн. Ямка хүн гоё ярьж болно. Хүн гоё номлож болно. Бас хүн мундаг үйлчилж болно. Хүн лаг байж болно. Гэхдээ бүх тэр гоё ярьсан, гоё номлосон, мундаг ярьсан, мундаг зөвлөсөн, нэг их хүмүүст заасан, амьдрал заасан энэ үгнээс ч илүү хамгийн хүнд үед нь тус болсныг л хүмүүс мартдаггүй шүү. Ямар ч гоё сургаал, ямар ч гоё номлол уранц зүг хүн мартчихдаг юм. Харин хамгийн хүнд үед нь тус болсон, халамжилсан хүнийг хүн мартдаггүй шүү. Тэгмээд үеийн л пастор байхыг хичээгээрэй гэж хэлжсэн. Энэ өнгөрсөн хугацаанд би өөрөө л их халамж авах шиг авсан шиг мэдрэмж төрж байна. Нэг юм их би та нартайгаа байнга хилдэгч энэ удаа бүр яг таг тохирмоор хүмүүс ингэж гар барьж баталдаг шүү дээ тийм үү? Яг тэгж тохирмоор юу вэ гэвэл сэргэн мандал чуулган энэ чуулган энэ христийн бие бол Нямкагийн биш. Энийг би эзний өмнө баттайгаар дахин бүр тов тодорхой дүлийн сонсохоор тэнэг мандранч ухаарахаар маш тодорхой хэлээ. Цаашдаач магадгүй би энэ сандал чирээтэй зуурлалдаал чичрээл энэ байшинд ингээд алдрыг авах гэж хичээгчгүй бурхан өсвөл би яам. Цаашдаач энэ чуулган өмнө нь ямар байсан хамаагүй. Өмнө 20 жил юу болсон хамаагүй. Цаашдаач энэ чуулган хизээж пастрыг өмж болохгүй. Хэрвээ тийм пастор байвал та нар хөөн зайлуулах ёстой. Энэ чуулганы хончин бол Есүс эзэн өөр. Амен. Яг таг нүүр нүрээ хараад тохирё. Энэ бол Нямкагийн чуулган биш. Нямкагийнч биш. Энэ бол пастрынч биш. Энэ бол Есүс эзний чуулган. Энэ хизээж хин нэгэн хүний эрх тахтай гоё ярьдаг дуулдаг хүний өмч биш. Энэ бол Адуламын агуу. Энэ Адуламын агууд архичин, тамхичин, хүчрхийлэгч, хулгайч, өрөнд орсон, ял завшсан, оргодол, босуулууд цуглаж Давид хаантай хамт, Бурхантай хамт ирэхэд жанжин болох үүрэгтэй чуулган. Тиймээс та бүхэн би дахин маш тодорхой хэлэх юм. Хизээч болж өгвөл дахин хизээч Нямкагийн цуглаан гэж бити яриа гин болно шүү. Тань та өөртөө нүгэл гураа шүү. Энэ чуулган бол Есүс юм. Тиймээс энэ чуулганы үүдэн дээрч, эндэр дээрч, үйлчлэл дээрч хаанч, хаан нь, эзэн нь, алдрыг авахч нь зохистой. Цорын ганц тэрүүн пастор, тэрүүн тахилч, тэрүүн хонч нь Есүс Христ Месия аврагч эзэн юм аа. Амен. Яг таг тохирлоо шүү дүүлээ. Надаас хоошч тийм байх ёсгүй. Амен. Бид нар өнөөдөр эхлэл 2:7-г өмнө нь олон жилийн өмнө хуваалцаж ирсэн. Өнөөдөр өглөө залбирч аваад маш их сүнслэг тэмцэлтэй цагууд байна тийм ээ. 2:7-г бурхан маш их олон удаа дахин дахин сануус. Би та бүхэнтэй богдохон, товчхон бас одоо энэ шинээр ирж байгаа залуучуудтай дахин сануулангаа бас анх сонсож байгаа хүмүүст дахин тайлбарлангаа
энэ чухал ишлэлтэй хуваалцъя гэж бодлоо. Тэгэхэд эзэн бурхан газрын шороноос хүнийг урлаад амин амьсгалыг хамраар нүлээж оруулахад хүн амьд биет болчихё гэж. Эзэн бурхан яасан гэв нү? Хүний бүтээсэн тухай гарч ийн. Библ буюу Корон судар, Библ, буддизм, шаманизм юм шинжлэх ухаанд тэр ялгаагүй нэг юм аа бүгд адилхан байд. Юугаар адилхан байдг вэ гэвэл бурхан хүнийг шороогоор бүтээсэн гэдгийг бүгд баталдаг. Шинжлэх ухаан ч үнийг хүлэн зөвшөөрдөг. Яагаад гэвэл ямар ч амьд биет үхэж үгүй болсны дараа үлдсэн шарил нь цогц нь юу болж хувирдаг вэ? Алтуу. Шороо болж хувирдаг. Тийм учраас бүх шашин, энэ дэлхий дээрх бүх шашин тэр аавро мавро ярддаг үзэл суртлууд, ертөнцийн үзэх үзлүүд ч ялгаагүй бурхан хүнийг шороогоор бүтээсэн. Шинжлэх ухаан нь хүн байгаль дэлхийн тоосон цэр, дэлбэрэл шороноос бий болсон гэж үздэг. Тийм ээ. Ямарч үзэл бодол, ямарч үзэл суртал. Яагаад гэвэл энэ гацаагүй үнэн учраас. Энэ нь баталгаатай үнэн учраас. Харин өнөөдөр бид нар юуны тухай бодож үсхийг хүсэж байгаа нь яг л яагаад бурхан хүнийг шороогоор бүтээсэн бэ? Бурхан хүнийг илүү үнэтэй, илүү хүчтэй, илүү нандин, илүү бат бөх зүйлээр яагаад бүтээж болов юм бэ? Жишээ нь төмрөөр. Өнөөдөр магтан дууныхан маш их сүнслэг тэмцэлтэй хэлж байгаа. Магтан дууны маань хит үний бие муудсан байна. Имлэгээр явж байна. Биндриа дуу маань ч гэсэн хэцүү. Хэрвээ төмрөөр бүтээсэн бол тэгж өвдөхгүй ч байх байсан билүү. Уггүй бол манай мужийн ахнаар шиг модоор яг бүтээх юм бол арай гоё өөлж мөлөөд энэ хацар мацар нь онцгүй таалагдахгүй бол хаалганд орох хэрэггүй ш цайхан зүв билдэл зүлгээл янзлал. За болий над шиг ийм сул дорой хүнийг бурхан алмазаар бүтээчихгүй юм шиг. Тэгсэн бол тэр алмаз чинь хагарахгүй, эвдрэхгүй, хинхэрхгүй, гар хөл хугарахгүй тийм ээ. Бат бөх тэгээд илүү гоё гялтгансан гялалтсан гоё харагдах байсан биш гэж байна. Яагаад? Ямар ч үнс нэггүй юм шиг ганцраар хөвлөрч идэг, хөл дор хөвтч идэг шороогоор бурхан хүнийг бүтээсэн бэл. Ингиж бодож үзчихсэн юм байна. Би өнөөдөр та бүхэнтэй өглөө эзний сануулснаар хуваалцахаар шийдсэн. Уулын бид нэр Гидеоны тухай үзчихэ. Гидеон ялсан 300 дайчин. Ингээд өнөөдөр Гидеон уулна дампуурах хэвээр байсан. Би хийж байгаа. Йохова болон Гидеоны төлөө гэж Бурхны нэртэй өөрийн өөрийгөө хамсагснаас болоод Гидеон шившигтэйгээр ялалтанд ялагдлт хүрээд Израилийг хиймэл шүтэн дуруу татчаа. Сүнслэг удирдлагын тэр гой замаасаа хазаагаад хинж биш болж байгаа тухай үзэх байсан. Бэлдсэн байсан. Гэвч өнөө өглөө Бурхан бид нарт энэ шорооны тухай ярихыг дахин сануулсан учраас бид нэ шорооны тухай ярьж эхэлж байна. Шороонд дөрвөн шинж чанар байдаг тухай би тав хүнтэй хуваалцах хүсэж байна. Нэгдүгээрт нь шороонд бүх амьдралын эхлэл. За та бод. Шороноос хүн үүсээ зогсохгүй, шорон дээр юу ургадаг вэ? Үүс ногоор. Шорон дээр юу ургуулж амьдраад байгаа вэ? Оюунагч Лана Бастро хоёр. Ногоо, жимс, тийм ээ. Хин давгагч нь тоглоод хүн чулуу гэсэн ч удаа тэр нь л орч. Би ингээд нэг буруу юм цээжлэхээр юуноосөө тэрүүгээр ганчлуу их чинь тухай бүр хотод ярьж байгаа юм гэсэн шээ. Модыг зүсээ өөр мод одоо хүнээр бол нөгөө гений өөрчлөлт хийгээд янз бүрийн алим малим ургадгүй юм ургуулад тэр ханаас ургаад байгаа. Ганчлуу их чдэр ургаад байгаа юм уу? Шорон дээр ургаж байгаа шүү дээ тийм. Ингээд тэр ургасан өвсийг хэн идчихэ? Юу идчихэ? Үхэр мал. Үхэр малыг хэн идчихэ? Та бид нар идчихэ. Шоро бүх амьдралын их ус. Тэгвэл далайд ор яагаад гэж бодож байна. Далайн ус доороо шороогүй бетонтой хөдөлгөөнгүй бол өмхий. Өмхий ус ямар юу ялгац хүний гиз дотор байгаа баас шээснэс ч өмхий байдгийг мэдэн штэ та нар тийм амар муухай байдаг. Шороо далайг цэвэрлж идэг. Далай давлгаалах болгонд шороо хөдөлгөөнд орж идэг.
Хөдөлгөөнд орж байгаа тэр үн цэнгүү юм шиг илс шороч нь далайн усыг шүүж идэг. Тэр далайн ус тунгалаг цэвэрхэн болсноор түүн дээр замаг далайн ургамлууд ургаж идэг. Тэр далайн ургамлуудыг загас идэж, далайн амьтад идэж, өсөж торондог. Тэрэн дотор амьёбууд, янз бүрийн бактериуд бий болсноор тэндээс янз бүрийн гоо үзэсгэлэнтэй гоё амьтад бий болдог. Тэр загасыг бид нэ шүрдэж аваад бас идэв. Ингээд бид нараас өлсөж өгөхгүй амьд байдаг. Тийм бол шороо бүх амьдралын их ус. Ийм учраас Бурхан та биднийг шороогоор бүтээхдээ хамгийн нэгдүгээр юу хүссэн гэвэл бүхний бүх амьдралын их усүр буюу сайн мэдээ, амийн номыг тунхаглагч нар байгаасаа гэж өссөн учраас таныг, намайг, сонзон ахыг шороогоор бүтээсэн юм шиг. Өөрөөр хэлбэл өгдөг баас. Шороо хизээж биднээс юм нэгтгэхгүй шүү дээ. Биднийг өхөр эргүүлээд нэмж өгдөг шүү дээ. Нэг шуудаа өрийн төмс суулгачаар хэдэн шуудаа хурааж авдаг билээ л анаа. Цагийн сар 12 шүү. Цагийн сар 12. Наа мэм лсэн юм. Бизнес яраад байна. Би нэрээ та хэдийг уриалхад хэдүүлээ нэг гэр бүлийн чинь үнэнээ л хэлээ. Олон улс дээр санаа бастер маань надад маш их тусалж байгаа. Сүмсээж, махан биеэж, материаллог хүч хөдөлмөр өрөөч тийм. Оюуна гэч мэн ногоо зараа явж байна. Тэг би оюуна гэчийг хараад миний удирдах байгаа чуулганы туслах пастер маань эхнэр нь олон улс дээр хүн гуугаад тарьсан ногоогоо зарж байгааг харахтай ахトゥунараа би танаар уриалгасан. Би сүм дээр бизнес хий, 8 хий гэж хэлээгүй шүү. Би биенийхээ хөдөлмөрийг дэмжээсэ. Эрдэск, төмс, сонгон, луугун, манжин идэдгүй юм байна вэ шүү? Баггүй шүү. Тэгээд та нар тэгвэл олон улс дээр байгаа танихгүй хүнээс авсан дурвал ах дүүнэр чинь тариад ургуулж шүү. Эднээс худалдаж авч болно шүү. Тийм үү? Хүүхдийн бэлэг гээл одоо ингээл янз бүрийн үйл ажиллагаа явуул, энэ лангуу ажилуулдаг хүмүүсээ лангуунаас очиод авч болж байна. Талх, тариа, ус, ундаа бид нэр хэргэлж лөө. А тэглээгээд энд лангууныгээд ногоогоо зар гэх гэж байгаа юм биш шүү дээ. Тэгвэл Есүс ирээд уурлаад, буулгаад, өшөглөөд, хөөгдөж тойлоо. Харин утсаар яриад хүргэлддэж шүү дээ. Оюунагч өөрөө тортоо бариа явж байгаа юм чинь. Пастраа манайх нэг 5 хил түмс авъя, 3 хил түмс авъя гэхэд танараас мөнгө унахгүй шүү дээ. Яг л зардаг, таны авч байгаа нэр л зарж байгаа. Жохон мэрэгэн байж бие биенийгээ дэмжээсэй гэж хүсэж байна. Амен уу. Тайд мэн гэсэн намайг сүм дээр сүлжээ бизнес огт хийж болохгүй гэхлээр эмээгээд байдаг гэж магадгүй. Би энэ эзний өргөөнд хашаан дотор лангууны ихийг л нөө гэдэг. Сүлжээ орж ирэхийг л нөө гэдэг болохоос хөдөлмөрөө гаргаад ганчлуугч санаах өөр бусад хөдөлмөрөө гаргаад чука маань ч гэсэн хоол унд гэж хөдөлмөрөө гаргаж хөдөлмөрлж байгаа хүмүүсийн ажлын талбар дээр нь очиод тийм үү. Тэнд үйлчлүүлээд нөхрөлөөд бие биенийгээ дэмжих чинь хучаа зам биш шүү дээ. Нарийн хариул хятадууд тийм учраас дэлхийд баг номер 1 болж шин. Тэд нар ч бие биенийг асар их дэмждэг усуд байхгүй. Бүгд нарийн хариул баг хүслэн эний эднэрт ундаа авч өгөхдөө хажуу байрныхаа дэлгүүр орохоос залхуураад орохгүйгээр шинэ дарахнаас алхаж ирээд соронзоох дээрээ аха хоёр ундаа авъя гэж сэтгэл гаргадаг үндэстэй учраас хятад улс ийм хүчрэхийг тэгээ та бүхэн энийг бас бодороо за. Шороо ярьж байгаа жоохон төрчлөө. Өгдөг байгаасаа гэж бурхан хүссэн байна. Өгөөмөр. Өөрөөр хэлбэл шорон дээр нэг шуудаа өрийн төмс тавихад 8 шуудаа болоход өгдөг. Өөрөөр хэлбэл та бусдад өгдөг, хуваалцдаг байгаас. Хин нэгэн өвдсөн нэгэндээ анхаарал тавьдаг. Хин нэгэн ядарч, алдаж, унж байгаа нэгэндээ өгдөг байгаасаа гэж шороо хүсэв. Энэ зөвхөн Нямкагийн зөвхөн пасторын хийдэг ажил биш. Өмнө нь бол пастор нэг нэгээр нь дуудаа заашаа чи инг батгүй инг оргил инг гэж ингэж ярьдаг байсан бол үгүй би чадахгүй шүү дээ. Би та нарт зөвлөгөө өгөх зохистой ч хүн биш. Тим чадвар чадамжтай мундаг ч хүн биш. Бити надад гомд. Бити намайг тоохгүй байх гэж. Би тоогоод ч миний мэдлэг авьяас чадвар чадамж хүрэхгүй. Дэмий цагаан гарч. Харин энэ сүмд чинь тэргүүн пастор Есүс байгаа шүү дээ. Тэрнээс асуу. Тэрнээс зөвлөгөө ав. Тэрний өмнө гимш. Тэрнээс уучлалт гуй.
би батгу. Өмнө нь ямар байсан хамаагүй гэдгийг би маш бод хэлсэн. Хүссэн хүсээгүй тэрүүн пастраар бурхан намайг томилсон. Тэгвэл би өөрийнхөө л хончлээ. Амен. Заавал пастор гар тавь залбирч иж та идэгдэг юм биш штэ ах дүү. Тийм мухар сүсэг, тийм шашинлаг үзлэгж байхгүй. Миний идгээд юм гэж хаа байсан юм. Үнэнэл хэлээ. Тэгсэн мөр бол залбирлын баг байна. Жишээ нь бирээгч мэн би маш муу байгаа. Залбирлын баг наая юм ээ, санаа пастор байна. Энэ амьдрал үдсэн сүнслэг намааг бодвол зүвд илүү бурханлаг хүмүүсээр залбирвал зөвлөгөө авмаар байвал энэ зөндөө хаа бахнар байна. Энэ хүмүүсээс нөхөр хүн яадгэ, эрэгтэй хүн яах вэ? Зөвлөгөө ав. Тэр улс төр, тэр одоо юу гэдгийг сонгуул, монгол тэр юм байвал тэр давгагч байна, хулнаа байна, улс төрч зөндөө байна шүү дээ манад. Бизнес олон жил бизнес хийсэн гэр бүл хандаа гэж сонзоо ногоо тарих бибинээсээ зөвлөх бибинээрээ босгон байгуулж бибинийгээ ах дундаа босгон байгуул. Энэ эндрийн ард нохооч гараа зогссон чуулган бибинээр нөхөрлөл сайхнаар шороо шиг бибинийгээ дэмждэг, тусалдаг, өгдөг амьдралын их болсон ийм чуулган бол миний мөрөөдөл. Энэ нь бас та нарын мөрөөдөл болсаа гэж би үсэж байна. Амен. Тиймээс болхон бид нарыг шороогоор ингэж бүтээж. Хоёрт нэг шалтгаан байна. Шороонд хайр гэдэг. Тэгээ сонир санагдаж байна. Манай энэ шинээр ирсэн залуучууд ихэнх нь анх удаа сонсож байгаа. Шороонд хайр байдаг. Нэрэн шүү. Шороонд яагаад хайр байдаг юм бэ гэхээр шороо хэнийгч ялгуурладгүй. Бас ялгадгүй. Мөн юуч өөртөө шингээж чаддаг. Товчхондоо дугаан өнгөрч чаддаг. Юувэ гэвэл та баян хүн нас болохоор шороо шингээж аваад ядуу хүн нас болохоор түлхдэг үү? Чи дөр өөр газар очиж хэрэгтэйдэг үү? Бүгдийн шингээ. Шорон дээр сүү асгахаар нэг сайхан инээд алдаад бичсгаар заваараа чи над дээр шигэд холтоод өөр газар руу явж гэж хөөдөг үү? Бүүлжс, ялгатс, сүү, тос, цогцс, өмхий, ялцарсан бүхнийг шороо өөртөө шингээж чаддаг. А төмөр, алмаз, бетон бол чадахгүй шүү. Тийм ээ. Одоо энэ эконолыг харж байгаа шүү. Заавал машинаар соруулахаас нааш ялгац ялгацсараа байж л. Харин шороо яадгүй гэвэл бүгдийг ялгалгүй. Баян, ядуу, царайлаг, царай муутай, тахир дутуу, бүрэн бүтэн гоё ярддаг, муухай ярддаг, дуулдаг, дуулдгүй, одоо өндөр, баг, турнхаа, бүдүү, нарийн хинийг ч ялахгүй өөртөө шингээд. Энэ бол бурхан биднэрийн эхлэл номны 2:7 шороогоор бүтээсэн хоёр дахь шалтгаан байх. Хинийг ч бүү ялгуурлан гатуур. Энэ бол Адуламын агуу. Энэ бол бурханы чуулганы мөн чанар байх ёстой. Энэ чуулган зөвхөн ариун хүмүүс чуулдаг бол энэ дэлхийн гэрэл биш. Харин Есүс биднэрийг та нар харанхуй давс гэрэл, та нар энэ дэлхийн гэрэл гэж хэлсэн. Энэ дэлхийн гэрэл гэсэн болохоос та биднэрийг та нар бол чуулганы гэрэл гэж хэлээгүү. Тэгэхээр та энэ чуулганд од болж асаж гэрэлтэх гэдэг шаардлага байхгүй. Та тэр харанхуй дэлхийдээр очиод тэнд гэрэлтэх ёстой. Тэнд хүмүүсийн ялгуурлан гадуурхаж байгаа зан чанарыг ичтэн шороо шиг хинийгч, юугч, ядуу, зүдүү, сул дорой найзуудаа, баян цатгалын найзуудаа бүгдийн тэмэрч шударгаан хайрладаг шороо шиг байх ёстой. Яагаад? Таны анхдагч бүтээгдэхүүн чинь түүхийд чинь шороо учраас. Би Леонардо да Винчигийн түүхийг та нарт ярьж байсан. 1743 оноос 1747 42 оноос зурж эхлээд 47 онд дууссан Есүсийн 12 дагалдагчтай сүүлчийн зоог. Манай том өрөөнд би хүнээр зурулцсан чи амар үнтэй бахаар хулдаасан дэр хэвлүүлээд дарамлаа жаацлаа тавьчихсан. Би тэрийг харах болгондоо юуг санддаг вэ гэвэл Есүс Юдас хоёрын царийг харддаг. Та нар санаж байна уу би ярьж байгаа. Леонардо да Винчи энэ зургийг 42 онд эхлүүлчихэд яагаад 4 жил хүлээсэн бэ? Энд шалтгаан байна. Зураач хүн бол татлбар хийдэг. Тэгэд энэ 12 дагалдагчийг за Петр бол нэг иймэрхүү царайтай, сахал самбаатай тийм үү. За Зебедийн хүүгүүд энэ Йохан, Андрэ эднэр бол нэг 20 гаруй насны залуучууд байсан учраас
арай залуулаг, өнгөлөг, гэгээлэг, сахал нь арай жоохон ч гэдэм юм уу. Ингээд таталбар судалгаа хийж зураг зурдаг байхгүй юу? Алдартай зураг. Ер нь бүх зураг чинь. Тэгээд судалгаа хийж явж байгаад Есүсийн царайг хайсан. Тэр үед чинь зурагт интернет гэж байхгүй. Есүсийн царайг хайж явж байгаад тухайн үеийн хамгийн том алдартай ортодокс сүмийн Магдалины ахлагчийг хайсан. Маш том эфодтой. Тэр үеийн католик сүмч эфод гэж өмсдөг шүү дээ, палач. Цагаан эфодтой, гэрэл цацарсан, мундаг Магдалины өдөртөгчийг хараад Есүс яг ийм царайтай байсан ба гэд тэр өдөртөгчөөс Есүсийн дүр төрхний таталбар зурга, судалбар зурга авсан. Тэгээд яах вэ? Хан дээр тэр том сүмийн хан дээр алдарт зургийнхаа Есүсийн дүр төрхийг тэр хүний цанаас авч. Хамгийн сүүлд булганд нь 30 мөнгөн зоостой тор барьсан ийм урвагч Юдасын царай байдаг. Тэр муухай үзлийн зөвүүн царай, урвагч царайг хайж 4 жил болсон байна. Яагаад ч тийм үзшихүү, тийм зөвүүн ар худрагаар хутга зоосон урвагч царай гэдэг чинь ховор шүү дээ, тийм үү? Олон юм уу? Тан тийм царай олон харагддгийм. Миний царай тийг чадчих юм уу? Тэгээд хайж явсаар байгаа 4 жилийн дараа зах дээр нэг гуйлах гуугаа сууж байгаа сапирцэн өвгөн гэж ярьдаг шүү дээ. Тийм өвгөн харсан юм. Тэгээд пүү энэ ямар муухай зөвүүн царай вэ? Энд яг Юдас байна. Гэт очоод би чам зоос өгье. Чи миний урлан дээр хүрээд би чамаас таталбар зураг, судалбар зураг авъя. Үрчлээс эдгэр нь үрчлээ. Цаанаа нэг тийм урвагч янз. Тэгээ нөгөө хүн тгий гэсэн юм. Тэгээ урлан дээр ороод таталбар авч исэн чинь нөгөө зөвүүн царайтай хүн чинь инээгээд исэн гинэ. Инээж болохгүй шүү дээ. Тэр чинь зөвүүн царайлж ийж таталбар авах. Тэгэхээр өөдөөс нь инээгээд ахаан Леонардод би болсон юм биш, үлгэр домог биш. Та нар гуглдсан ч гараад ирнэ. Леонардод амин чи асуусан гинэ. Чи өө чи битээ инээгээд ээ. Би чамаас тийм зөвүүн төрхий чи авах гэдэг болохоос чи инээхээр би таталбар алдах гад байна. Тэгсэн нөгөө үгүй би таны одоо яах гэж инээсэн юм биш, зүгээр л та намайг нэг л танихгүй байна да гэсэн. Юу гэвэл би яагаад чамд таньдаг юм чи өөртөө танил билүү гэсэн чинь та 5 жилийн өмнө намайг тэр алдартай ортодокс сүмийн Магдалины ахлагч байхад надаас та судалбар зураг авч намайг зурж исэн шүү дээ гэсэн. Шокнд ормороод тэр алдартай мундаг гэрэлгийгээ Есүс шиг сүр жавхлантай дүр төрхтэй байсан Магдалины ахлагч богинохон хугацаанд хэн болж үүсэв? Үдшиггүй муха Юдас. Тэр 12 хүнтэй Есүс хоол идэж байгаа зургийн Есүс, Юдас хоёр нэг хүн баг. Эндээс би юуг ойлгосон гэхээр би дандаа гэрэлгээтэй мундаг пастор байна гэж бардамж шаргаж болохгүй. Би өвгөнтийн хүндээ сууж явах хөв тавиланч өвөгдөж махтгүй. Нөгөө утгаараа би дандаа энмүү ийм өөдгөө юм чи энмүү хизээ өөдлөө гэж хүнийг ялгуурлан гадуурхал яах нь амьдрал баялаг. Тэр хүн дараа нь сүр жавхлантай Магдалины ахлагч шиг өнгөлөг байж болно. Энэ утгаараа энэ яамкал номлол одоо гоё юм яриад Есүсийн бурханлаг юм яриад байгаа юм чинь энэнийг хэлсэн зү, энэ л зү, энэний л үнэн байх ёстой гэж бодвол та төлөвшөөгөө барьчих хөөхдөөс. Хүн бол хүн гэдгийг би энэ том өрөөнд өглөсөн зурга харах болгондоо харж ойлгож байна. Бурхан бид нарыг шоргоор бүтээсэн хоёр дахь шалтгаан юу гэнэ? Хинийгч ялгуурлан гадуурхдаг ба. Амен. Тийм учраас бид нар яах вэ? Бид нарыг бүтээсэн үндсэн түүхийд нь анхдагч бүтээгдэхүүн нь шороо учраас бид нар мөн чанараа хадгалах нь зохистой юм. Амен. Гуравт нь шороонд шударга чанар гэдэг. Бүр няцшгүй, хувиршгүй шударга. Өөрөөр хэлвэл Лана пастор ч юм уу, оюунагч ч юм уу, ганчлуугч ч юм уу, тэгээд төмөр ах ч юм уу, та хэд сонгоны үр тарьчаад төмс ургасангүйгээд уурлаад байвал яах вэ? Аа. За хань минь болоор хийчих солиорч юм уу гэнэ ч дээ. Үгүй бол төмсний үр тарьчаад манж ургасангүйгээд хашгичаад уурлаад гомдоод хурц бариад чороороо дайраад байвал яах вэ? Юу тань түүнийг л ургуулдаг. Ширээн дээр байгаа үрийг хараад юуны үр гэдгийг нь мэдэхгүй байвал шоронд суулгач нь. Тийм биз? Цэцэг ургасан чинь пүү энэ шороо намайг хөлөлтчлээ. Энэ бол төмс ургах байсан гэж байгаа хүн байвал тэр хүн сунтаа гэсэн. Шорон дээр юу тарин тэрийг л ургаа. Бас нөгөө талаараа шороо бас нэг шудраг гэж хэлэх шалтгаан байна. Та
Баян хүн үр цацсан гот шороо долгинол амар хурж юмсүгэр. Ядуу нэгмөө сул дорой хүн үр цацсан гот жохон юм ургуулад чиний зэндаа хэмжин чи энэ болно гэж байгаа шороо харсан. Мянган баян байгаад зэрлэгээ зулгахгүй бол яах вэ? Нулимал өнгөрн. Ямар ч ургацсахгүй. Хичнээн ядуу царай муутай галбиргүй хөгшин Иудас шиг царайтай хүн байсан ч өглөө болгон санаах шиг 5 цагт босоод зэрлэгээ зулгаад 9 цагт сүмдэрээ ирж өглөөний залбирлаа өдөрдөөд тэгээд 10:30-д манай байшин дээр ирээд надтай цемент зөөгөл ингэж хөдөлмөрлөж байгаа хүнд шороо. Ээ чи юм уу ядарсан сүмийн пастор чамд юм уу өстө нэг хоёр шуудад төмсөл ургуулж өгөл их юм чиний хэмжээ чи юм гэхүү. Хичнээн ядуу байсан ч тэр хүн хөдөлмөрлөөл шороо бялхтлэн сагсаатлан өгнө. Хичнээн баян алдартай пастор мастер ахлагч махлагч юу ч вэ хөдөлмөрлөхгүй бол шороо нөөшүүд. Энэ биднэрийн 3 дахь мөн чанар. Ах дунараа шудраг байна. Шудраг. Зүв байна. Өнгөрсөн түүх та нарт шудраг зүв ариун байдлыг дутуу заасан ба. Харин одоо үгүй. Өөрийн өөрсдөндөө шудраг цензур тавь. Би хүн үү? Хатгуус. Би шорооны мөн чанараа хадгалж байгаа. Өөрсдөндөө шудраг. Арих, дарс, хүчрхийлэл, завхаарл, шунал, худал хуурмаг дээр өөрийн өөртөө шудраг гана. Өөрийн өөртөө өмгөөлөгч хандаад өрөөлт шүүгч хандаад байдаг зангаа болцгоо. Эхлээд өөрийн өөртөө зүв цензур тавь. Өөрийнхөө алдаанд болохтой зэрэггүй би тэгсэн байхгүй. Үгүй би ингэсэн байхгүй. Яг өмгөөлөгч ханддаг шүү. Харин өрөөлийн алдааг юу гэдэг вүлээ? Чи ёстой нэрийг нэг түүх байдаг. Алдартай профессор оюутнуудынхаа өмнө орж ирээд тоо бичсэн байна. 6 дээр 1-ийг нэмээд 7, 6 дээр 2-ийг нэмээд 8, 6 дээр 3-ийг нэмээд 9, 6 дээр 4-ийг нэмээд 6 гэд бичсэн чинь оюутны шоолоо инээлсэн гэнэ. Яагаад инээсэн гэсэн чинь 6 дээр 4-ийг нэмээд 6 биш шүү дээ. Та буруу утчлаа гэж шоолоо инээсэн гэнэ. Тэгэхэд профессор ингэж хэлсэн. Би өмнө нь энэ 10-д бодлогыг зөв бодоход та нарын нэг ч нь алгаа ташаагүй байж ш. Ганцхан бодлого буруу бичингүүд та нар инээж шолж байгаа. Амьдрал ингэж хандхаал болгож. Өөрийн өөртөө шүгч ханд. Харин өрөөлийн алдаанд өмгөөлөгч ханд. Амен. Хүмүүс намайг эндүрдэг. Сүмд байна алдаж онж унж усаж явах хүмүүс пастор намайг шүүж байгаа. Ям Канада дургуу гэдэг үгүй. Бид өнгөд сая тэнд магтаалд ойлаад орилж явахдаа та нар дунд хэний ч ялахгүй алдсан, онсон, унсан, боссон хэний ч ялахгүйгээр хайрлах хүчин өгөөч эзэн минь гэд бүгдийн сайн муу буруу зөв бүгдийн эзний нэрээр юрөөж залбирсан. Бусдад өмгөөлөгч харин өөртөө шүгч ханд. Шудраг байна. Хин юу тарьсан түүнийг нь өгсөн. Тиймээс сүмийн үйлчлэгч ахлагч нараа ядарч байвал хайрл хамгаал. Би та нарыг тэг гэж байгаа юм биш шүү. Би өөртөө та нараас юм авах гэж яриад байгаа юм биш. Би Солонгос, Америк, олон Филиппин, Тайланд олон улсуудаар бүрээд бүгдөө янз бүрийн улсуудаар номлолоор явахдаа би заримдаа энэ ямар гой чуулган бэ гэж пасторт нь атаахмаар сүмүүдийг хардаг. Сүмийнхэн ахлагч нар орж ирээд сайн байна уу пастраа гэж юрэлэг залбираад гарахтаа хөргөч нь онголоо. Тэгшний аа за би эргээд ирэй гэж гараад тор дүүрэн идэж уух юмтай орж ирээд пастрын хөргөч хоосон байж болохгүй. Ажил хийж байгаа шарын аманд хошуу зүүж болохгүй гэж хэлээд дүүргэж өрөөгөө дөгөөд гарч байгаа олон итгэгч нарыг харахтаа тэрэнд сэтгэл нь амарч баярлаад хөргөчөнд өгсөн чихэр жимсийн хүүхдүүд нь баярлж идэж байгаа пасторуудыг харахтаа би битүүхэн нэж жоохон цагаан атаархалт төрдөг байсан. Сүүлийн 3 сар морь нохоо шүү. Бүр шорооны тухай ингэж бясалгах дээрээ тултлаа би шороотой утгалдаж байшин байсан. Цөөн тоны ах дүүнэр маань сэтгэлэнтэй тус өгсөн. Тэглэгэд би гомдохгүй тийм их надад байхгүй. Та нарт их албагүй.
Гэхдээ би ах дүүнэр хэний ч хугацаа хичээж дуусчвал би энэ сумын байшин байрсан би юм юм чин гэж би өмнөхүүд чиг чин энд та нартай хутгалт зуурлахгүй ах дүүнэр. Эхлэх цаг байдаг бол дуусах цаг байдаг. Ирсэн цаг байдаг бол явах цаг байдаг. Гүүх цаг байдаг бол бас зогсох цаг байдаг. Харин хизээч ахлагч удирдахч пасторудаа халамжилж шудраг ханддаг хүмүүс яагаад таны ахлагч түүхийд чинь юу гэнэ? Шороо. Шороо. Хамгийн сүүлд нь шороо багж болдог. Шороо багж болдог. Яагаад гэж вэ? Шороог өндөр гараадсад халаагаад хайлуулахаар шороо эхлээд шид болж хувирдаг. Үлдэгдлийн өндөр гараадсад удаан хайлуулахаар шороо төмөр болж хувирдаг. Төмрийг давтаж нүдэд халаагаад давтаж нүдэд халаагаад давтаж нүдэд нүдэд ах тусам төмөр ган илүү бат бөх хурц дайсны өдөс босож чаддаг эрт хоёр талдаа эртээ сэлэн болж байна. Энэ бол шорооны сүлийн юм чам. Дэлхийн түүхэнд Христ итгэгч нар хавчлаг дарамт зовлон үрж явахдаа гал шиг асаж байсан. Ромчууд хавчгүй 17 дугаар зууны үед сэргэлт ирж байсан. Таны анхдагч бүтээгдэж шоо. Амьдрал таныг балбан тийм ээ балбан. Амьдрал таныг шарна. Халуун зууханд өндөр гараадтай цээсээр халаан гаргаж ирээд бурхан нүдэн дахиад болохгүй бол улан бат бөх болгохын тулд дахиад гал мэт зовлонд ус мэт зовлонд хин та шатахгүй бас чирэхгүй гэхдээ та батчна. Зовлон таныг эрүүл сэтгэлтэй болгоно. Зовлон зүдгүүр алдаач нь таныг үнэн ч болгоно. Зовлон энэ амьдралд байж боломгүй урд нь бодогдч байгаагүй надтай л хизээж тохиолдохгүй гэж бодсон тэр зовлон чинь амьдралын чинь хаалгыг цөм өшгөлж орж ирээд таныг бас намайг нохоош болгоно. Нүдэн одоо болоо байлгүй гэхэд дахиад гал нурманд хийн. Одоо болоо байлгүй дээ ингээд нэг дуусах байлгүй дээ гэхээс чинь улам балтам. Яагаад гэвэл бурхан таныг зэвсгийн болгон ашиглаж байгаа учраас. Зэвсгийн болгон ашиглаж байгаа учраас. Өөрийнхөө алдрын төлөө бурхан таныг ашиглах гэж байгаа учраас. Илүү эрүүл байх гэж байгаа учраас. Илүү хэлсүү, илүү зүв байгаасэ гэж хүссэн учраас. Олон жил арх, дарс, уналт, босол, мөнгөтэй, мөнгөгүй, нохооноос ч дор хинч биш. Гуйлахчингийн амьдралаар амьдруулсны эцэст. Өнөөдрийн та нарын өмнө зогсож байгаа пастрий чинь. Гэнэ нэг өдөр бурхан томилсон шиг. Таныг бас ашиглахын тулд одоо байгаа зовлон гэж бурхан зөвшөөрсөн. Тиймээс бурхан хэлсэн. Чи гал мэт зовлон дундуур туучнаа. Тэгтээ миний дүү шатахгүй. Чи гал мэт ус мэт гол дундуур нэрт орноо. Тэгтээ та нар маань чирэхгүй. Улам батчин, улам хурцлагдан, улам хүчрэхэгжин. Нэг л өдөр бурхан таныг гартаа барихад та хамгийн бат бөх, хамгийн эрттэй хурц бурханы зэвсэг болсон байх бол. Энэ зам руу таныг зовлон, сорилт, уналт чинь хөтлөн. Тиймээс би та нарыг хэний чинь шүүхгүй, хэний чинь тад олохгүй, бүгдийн чинь ерөөхөн үрэгтэй ядарсан юм уу? Цөөхөлөө байгаа дээрээ ирүүлж. Цөөхөлөө байгаа дээрээ ирүүлж. Удахгүй энэ залд үүрнэ. Удахгүй 2-300 бол олно. Тэрнээс өмнө дараа дараагийн орж ирэх хүмүүстэй хайраар дүүрнэ. Шудраг, өгөөмөр, зүв бас зэвсэг болж зовлонд няцдгүй хань улам хурцлагдан босдог бурханд хэрэглэгдэж чаддаг зэвсэг болцгоо. Энэ бол бид нарын бурхан эхлэл номны 2:7 шороогоор бүтээсэн зорилго. Шоронд
дөрөн шин чанар үүд. Тэр бүх амьдрал эхлэл. Хоёрт нь шоронд хайр байдаг. Гуравт нь шороо шударга шин чанар байдаг. Хамгийн сүүлд нь шороо зевсэг багж ваар сав болж хувирдаг. Түүнийг халааснаар, шатааснаар, зовоосноор амьдралд зовлон үзэхгүй амжилтанд хүрсэн хүн гэж баггүй. Баяа айлын хүүхдүүд амиа хорлодог, дампуурдаг, салж нээлдэг, завхаардаг, аргичхан болдог, харт амгч болдог. Харин та амжилтанд хүрсэн хүмүүсийг хар. Зовлон, гачигдал, дутагдал, хихал, хавчилт туулж ийж тэр хүмүүс амжилтанд хүрсэн гэдэг. Тиймээс би хүүхдээ хангалуун сайхан амьдруулж чадахгүй байндаа гэж аав нар маань ах нар маань бодож зовж ирсэн баг. Би ч тэг зовдөг. Зүгээрээ. Тэдний аав ээж нь одооноос бурхан өөрөө бид падгүй. Гай болохгүй, гавь байхгүй, шороо шиг байцгаа. Амен. Амен. Бидний хажуугийн хүмүүс тэг шороо шиг амьдрья. Халлелуя. Та нарыг энийгэд би бинийгээ юруу жоо дүр төрхий чинь аль болох олон жил харахыг хүсэж байна. Хамтдаа залбирах уу? Хамтдаа залбирцгаая. Эзэндээ зүгээр л талархаа залбираа. Та намайг шороогоор бүтээсэн баярлалаа. Би шороо шиг даруй бай. Би шороо шиг бүхний доор бай. Би зүгээр л шороо шиг бай. Та намайг агуугаар ашиглаач гэж би хэлэхгүй. Харин та намайг зүгээр л шороо шиг мэрэн л үлдээж өгөөч. Амен. Тэр хамтдаа залбирцгаая. Халлелуя. Кэрэгчэнэ. Энэ цаг мөчид та бидний гүн гүнзгий ойлголон хорлтыг хүчний төлөө баярлалаа эхэжмэг. Таны өмнө бас содроо байдгийнхаа төлөө бас гэмшиж байна эхэжмэг. Үнэхээр шороонд хайр байдаг. Шороо бол ам амьдралын эхлэл. Үнэхээр энэ дэлхийн ертөнцийн шороо байхгүй байсан бол өнөөдрийн бид бүхэн байхгүй байсан. Бидний амьдрал ч гэсэн асуудал байдгаа. Харин бид шороо шиг ханд цэвэрцгээ. Уучлалт бай. Хүлээж авдаг бай, тийм ээ. Халлелуя Иесус. Хүндтэй залбирая. Мөхөн хэчмэн өнөөдрийн энэ жаргал номлоор дэмжиж та бидний ухаарууд сэмлэж бас сул дараа байдгаа бас аадгүйч гэмшүүлсэн баярлалаа гэж. Үнэхээр та 7 өнгийн түршид бид бүхнийг өөрийн 10 шүсэл өдөртөн чиглэж. Өөрийн адчлагч өрөөс өмнө амралтын өдөр бидний дахин нэг босгон байгуулж, дахин нэг ухааруулж, дахин нэг сэргээж өгдөгийн тухай өвчин таньд талархаж байна. Тийм ээ эцэг хүмүү бидний амьдрал таны алхам дээр, таны мэлмид ил татуулж. Таны мэлминээс ноогч нэг ч битэл, нэг ч үйл явдал гэж байна. Баярлалаа гэж байна. Сэрэн манд чуулганы итгэлийн ахтуунырын итгэлийн гэр бүлийг, итгэлийн залуучуудыг та өөрийн ариун сүнсээрээ өдөртөн чиглүүлж. Үнэхээр дахин нэг сэргээж босгож өгч. Үнэхээр амьд бурханд итгэдэг. Үнэхээр агуу үзэнд үйлчлдэг гэдэг. Энэ нийгэмдэр та харуулж болтгоо. Тэмээ хэзээ та өөрийн алдрын төлөө, та өөрийн тэнгэрлэг хаанчлын төлөө бидний хэрэглэхийн тулд бидний өдрөөс өдөрт өөрчлөж шинчилж байгаа таны тэр агуу хайрын төлөө танд талархаж байна. Сэргэн манд чуулган таны хүсэл таалыг биелүүлсэн. Үнэхээр хүчрэхэд сүнслэг өдөрлөгч нар, үйлчлэгч нар. Үнэхээр таныг таньж мэдсэн алдаршуулсан, таныг гэрэлтүүлсэн гэр бүлүүд баах болтугай. Өрхийн тэрвэн эрчүүд, эрийн сайн туслагч, эхнэрүүд баах болтугай гэж хэлж. Бидний хойч ирээдүйн улсын хүүхэд залуучууд мууч гэсэн. Таны хүсэл зорилгыг тэнсэн үнэхээр сайн үйлчлэгч, өдөрлөгч. Бурханлык зөрөх сэтгэлийг тэнсэн хүүхэд залуучууд болон өсөж төлөвлөж болтугай гэж тав даатгал өгч. Бид өөрсдөө энэ дэлхийн дээрээс олж авсан мэдлэгээр бид өөр хүмүүстээ өсгөж хүмүүжүүлж чадахгүй. Харин танаас ирэх үг сургаалын дагуу, танаас ирэх зэмлэлийн дагуу бид хүмүүстээ хүчтэй өсгөж хүмүүжүүлж чадах болно гэж. Танд баярлалаа. Харамгүйгээр өгөө өгдөгийн төлөө танд баярлалаа. Таны хайрын төлөө баярлалаа. Таны ятгалаг зэмлэлийн төлөө баярлалаа гэж. Үнэхээр хүнээс ирж байгааг бид хүлээж авдаг.
Тэгвэл хатуулждаг та бидэнд өгсөөр ахтаа. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Халелуя Есүс. Халелуя. Хамтдаа чи зориулсан очсон. Өргөлөө баяр хөөртэй зэрэг сэтгэл өргөж